бол засгийн газрын чиг үүрэг. Засгийн газар өөрөө тодорхой одоо хэрэгүүд дээр хөгжлийн банк нүүрсний гих тодтолтой хэрэгүүд дээр ингээд шүглүүлээгээд олны анхаард оруулсан. Цагдаа авилгатай тэмцэх газар тагнуулын байгууллагууд ажилласан. Асар их цаг хугацаа хөрөнгө хүч гаргаж ажилласан. Яллах дүгнэлт үйлдүүлсэн. Прокурор шилжсэн. Гагцгүй харамсалтай нь өнөөдөр үдээ ингээд шүүхтэр ирээд таг гацжээ. Асар их цаг хугацаа очиж байна. Хөөм илцэх хугацааг дуусгахыг хүлээж байна. Ял завшихыг хүсэж байна. Тийм учраас аргаа бата засгийн газар дагнсан авилгын шүүх байгуулах асуудлыг оруулж ирж байна. Оруулж ирэхээр чиг үүргийг засгийн газарт өгөхөөр ингэж явж байна. Тийм учраас манай улсыг муухай харагдуулж байгаа, хөгжлөөс хойш татж байгаа ард иргэдийн ирээдүйн хүүхэд залуучуудын боломжийг хулгайлж байгаа энэ авилгын гэмт хэрэгтэй энэ сууж байгаа 76 гишүүн бол тангараг өргөж, нийгэм шудрах эсийг тогтоож, шудрах бус байдлыг таслан зогсоох ийм л тангараг өргөж ирсэн гэж ойлгож байгаа. Би ч энэ үднээсээ ийм хүсэл эрмэлзэлтэй орж ирсэн гэж ойлгож байгаа. Авилах хэл ахуултай ямар ч аргаар тэмцэж исэн энэ тэмцэлтэй хөл гараа нийлүүлээд зүгэн л гэж ойлгож байгаа. Гэтэл амьдрал дээр иргэдийн дунд хүлээлт байна уу байна? Итгэл алдарч байна уу гэвэл алдарч байна. Хоосон ярьсан парламент, хоосон ярьсан засгийн газар болж хувраад байна. Үр дүн гарахгүй байна, хариуцлага хүлээхгүй байна, хариуцлага нэгч байна л гэж ярьж байна. Тийм учраас цаашдаа үнэхээр авилгыг ахаад шин шатанд гаргахын тулд, шударга ёсыг бий болгохын тулд үнэхээр ахиц өөрчлөлт гарна гэж үзэж байгаа бол авилгын шүүх хурлыг одоо шүүхийг байгуулахын бол одоо хоёр гараа өргөө дэмжихэд бэлэн байна. Бэлэн байна. Хэлц хэсэг дээр шүүхийнх нь саналыг сонссон. Ямар нэг үндсэн хууль болоод бусад хууль тогтоомжид хашлах зүйл байхгүй гэж үзэж байгаа. Тайлбараа өгч. Нилээд олон төрөм төврэгний асуудал яригдах юм байна. Энийг гаргаад шүүхийг байгуулад ингээд үр дүн гарч ивэл эннээс илүү мөнгөөр хэмжигдэхгүй ийм одоо үр ашигтай үр ач холбогдол гарна л гэж үзэж байгаа. Тийм учраас би бол энэ дагсан тогтоолоор байгуулж байгаа хийх гэж байгаа энэ авилгын шүүх байгуулах энэ одоо чиг үүрийг бол бушуухан засгийн газарт нь өгөөд энэ асуудлын шийдэд тэр ямар хонгол байгуулнаа гэвэл эн чинь мэдээж энэ асуудлыг ярихаар тэгэл нэг хэсэг нь өөрсдөө өмгөөлж л гарч ирнэ шүү дээ. Би авилга авсан гэдээ гараа өргөд гүөхгүй нь мэдээч. Тийм учраас энийг булзаарах гэж бүдгэрүүлэх гэж нэг хонгол байгуулах гэж байна гэж нэг хэсэг хүмүүсийг хилмигдүүлэх гэж байна гэж ингэж ярьж байгаа бол биш юм аа. Тийм учраас энэ асуудлаа бол хурдан яралтай шийдэд явах нь зүйтэй л гэж би хувьдаа үзэж байгаа. Харин шүүх байгуулалтын хууль дээр бүр ажиллагааны маргааны хэрэг маргааныг нийслэлийн хэмжээнд нэг одоо байгуулах, давхын улсын хэмжээнд нэг байгуулахаар оруулж ирж байгаа. Энэ төрлийн одоо зөрчил хэрэг маргаанууд ч одоо нийт одоо шүүгч нарын хэргийн ачаал дээр одоо асар их одоо Батмрын хөөр сайтарлагав. За шүүх ерхий зөвлөл Аман чимэг гэрчэн дөрж Аман чимэг шүүх ерхий зөвлөлийн дараах 81. За сандаг очор гишүүний хариулъя. Шүүх ерхий зөвлөлийн дараах Аман чимэг байна. За хялбар ажиллагааны шүүхийг нийслэлийн хэмжээнд нэг дагнуулж байгуулахаар дав заалдах шатыг бол хялбар ажиллагааны шүүх гэж байгуулахгүй ийм зохион байгуулалтаар оруулж ирсэн. За сандах хүчээр гишүүн байнгын хорооны хурал дээр алагдсан дүүргийн хувьд бол одоо бас сарьяллын анзаарч харч хараач гэсэн ийм саналыг хэлсэн. Энийг бол ажлын хэсгээр яриад явах бүрэн боломжтой хаа гэж бодож байна. За бадарчин жаргал маш шүү.